Тэр батлаа удаж үзье. Клит код дээр аваад орчлоо. Эндээс тоос цонгоод клит код энэ да. Мерт стрим мерт команд. Мерт стрим алтар нэтлээ. Та хамгийн их нэг хань бодоод үзье. Эзээ бодлого гэж байна. За өгүүлбэрийн уншвал Urban 2 Strings Word 1 2 өгүүлбэр 2 үг өгөгдчээ. String тэгээ 2 string нэгтгэх гэж байна. Яаж гэвэл одоо өсгөнүүдийн одоо ээлжлүүл зарчмаар нэгдүгээр үгнээс эхлээд хэрвээ тэр стрин ямар нэгэн үгээс урт байх юм бол үлдсэн өсгнүүдийг нөө үлдгэл дээр нэгэд авчихаа л гэж байна. За тэгэхээр одоо жишээ нь одоо ABC PQR гэдэг үг зөвлөжлүүлж тавих учраас үр дүн нь болохоор A, P, B, Q, C, R гэж байна. Тэгвэл A, B, P, Q, R, S гэж байх юм бол A, P, B, Q тэгээд үлдэгдэл илүү ойр гарснуудын шат ардан залгах юм байна. R, S гэд. Гурав дахь жишээ нь болохоор зэрэг A, B, C, D, P, Q гэж өгүүлбэн адилхан. A, P, B, Q гэснэ C, D, R үлдэгдлүүлээ залгаа тавьчих байх нэ. За тэгэхээр одоо яаж бодох вэ гэвэл миний өдөр бол шууд гад давталтаар шийдчих юм байна. За тэгвэл ямар давталт хэрэглэхүүгээр хоёр string маань өөр өрттэй байж болох учраас зүгээр аль уртынх нь тоогоор өгнө гэсэн үг. За тэгэхээр одоо би энэ ч нэг хөшлөгчд орлоод аль нь урт вэ гэдгийг тавьчихъя. Наслан. Энэ нь болохоор ямар ах вэ гэхээр зэрэг юм аа. Доктор Макс гэдэг функц үүдэг. Хоёр төгсөн тооны уртыг авдаг. Word нэгэн байнас. Ад word хоёрын нэмцэл юм авчи. Аль уртыг авч яана гэсэн. За тэгээ одоо давталт явагдана. Тэгэхээр зэрэг боод давталт хэрэгжүүлж болох юм аа. Ноолоос эхлүүлээд. За максимум тест үлс баг байх хэвээр. Тэгвэл энэ нь юм уу? Тэгвэл C sharp хэл дээр өчөж гээ. За тэгээд одоо мэдээж хэрэг үр дүнгээ нэг юм гаргаад явах хэрэгтэй. Одоо үр дүнгээ одоо string би үлдрээр хэлтгүүл. String бол өөрөө одоо тэгээд одоо тэгээд юу юм бэ? Би гол дуу string үлдрээр хэлдэг. Яагаад гэвэл string гэдэг бол үйлсгч чинь өөрөө зарлах үед сонхоод ихтэй ажиллана. Тэгээд шинээр залгах болгонд нэг нэмэлт үйлдэл хэрэг болно гэж үзээд. За тэгээд одоо энэ дээр юу шалгах вэ гэдэг хэрэгвэ? Word одоо тухайн E гэдэг хувьсэлч маань эрс баг авах юм бол word нэг юм лентэс. Ер нь бол word нэг юм лентэс бас энэ дээр авчвал дахин дахин лентэс функц заахгүй. Зөв ван үгүй. Word нэг юм лентэс. Лентэс word төрөн янз. Энэ нэг бүр дээр нь тавьчихвал гац удаалд удаа гэж үзье л да. Тэр тэгвэл одоо энэ дээр болохоор line online хоёр туулаа.
Утас эрс баг байх юм бол зөвхөн дээр ат нэмэн орд нэгэн эдгээр тэмдэгтэй намын айл ялгаа авах уу хоёр дахь үгүй утас эрс баг байх юм бол нөгөө хоёрын энэ дэвгэрт нэг гэж байна. Вот хоёр энэ дүр элементиг нэмчихэн. За ингээд яваад дуусахад үндсэндээ бид дуусчих юм гэж бодож байна. Тэгвэл буцаах утга нь бол заалтай энэ two string. Тэгвэл яваад үлээ. За одоо нэг ажиллаад үзье. Би зөв бичиж өгөрөө бичиж өг. Тэгэхээр одоо яваад үлээ. За run гэдэг дарддаг. Алдаа гарлаа. Тэгвэл хаалт болсон байна үү? Тэгэд ажиллаулъя. За, энэ дээр бас алдаа гарлаа. Юу болсон бэ? Гэхдээ зэрэг ойн max length гэж утгаараа би бас хугацаарлаа гэж үсэгч бичсэн байна. Дээр max length гэж бичсэн юм байна. Нэг 0-оос эхлээд max length-аас эрс баг гэсэн давталт хэрэгэлсэн. Энд юм уу гэж юм болчоо. Энэ үгээр дадлаагүй шүү дээ. Дадлаагүй өвсөгч гаргаад ирсэн байна. За алдаа гарсан. Word нэгийн e гэдгийг string бол зөв чинь app гэж бүгд байхгүй байна. App гэдэг баха. Тэгэхээр app гэдэг ажиллуулээ. За 1 2 3 дугаар жишээ маань ажилтг болсон байна. За сабмит хийгээд үзье. Болчлоо гэж байна. За энэ бол маш амархан бодлого байлаа. За лайт өргөч. За миний бодлоготой үр дүн бол юу болсон бэ гэхээр зэрэг 75 мс-д ажилласан буюу нийт бодсон хүмүүсийн 84% ардаа орхиж эхний 15% орох хэмжээнд хурдаар орсон байна. Сонжилж байгаа санах хоог хэмжээгээр бол 82% ардаа орхиод эхний 17% багтаж байгаа юм байна. Тэгэхээр үндсэндээ бол миний бодолд сайн бодолд болсон байна. Тайлбарлах бол бараг шаардлагагүй ойлгомжтой байх гэж байна. Нэг амархан бодлого байлаа. Зааралтай.